Гэхдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өчигдөр сонгуулийн өдөр тул би амарсан байгаа. Өнөөдөр та бүхэндээ нэг зөгтөх залуу манга. А энэ намайг хаанаас уншаад байгаа юм гээд хүүхэд асуусан байлээ. Гэхдээ би мэдэхгүй шүү. Энийг манай найруулагч над руу явуулаад би уншдаг байгаа шүү. За, ингээд дараагийн хуудас 92 дугаар цохилт. Би мангас учраас A8 хонгилд гадны хүн байна. Механик биет амьд биет байна. Бидэнтэй нэгдэх гэсэн мангас юм болов уу? Эсвэл баатруудын холбооноос ирсэн нэмэлт хүч үү? Ганц баатар элгэнэ гэдэг хэтэрхий тэнэг хэрэг. Гэхдээ том улаан төхөж байгаа учраас болгоомжтой байх хэрэгтэй. Гэхдээ том улаан төхөж байгаа учраас болгоомжтой байх хэрэгтэй. Шөнийн амьтдаа сонсож бай. Шинээр ирж байгаа зочныг угтаж ав. Мангас биш бол хүсснээ хий. Өөй, чи хэзээ сэрэх юм бэ? Өглөө болчихлоо. Өөй, би энд юу хийж байгаа билээ? Мах булаацалдаж байхад ухаан алдчихсан шүү дээ. Үхчихсэн л гэж бодлоо. Бусад маань хаачаа вэ? Хоолны дараа хөөгөөд явуулсан. Джеймс засвар хийлгэж байгаа. Би ганцаараа танайд үнтсэн үү? Зүгээрээ. Гэхдээ харих замдаа хог хийчих. Хогийн цэг хүмүүсийн амьдардаг хэсгийн ойролцоо байгаа. Хуванцар лонх хаях өдөр. Өнөөдөр хуванцар лонх хаях өдөр юм, баярлалаа. Хөөх, би үнэхээр сайн унтжээ. Ямар сайхан өглөө вэ? Төвөг удахгүй машингүй бүр амар юм. Хэтэрхий олон мангастай болохоор хүмүүс эндээс явсан гэсэн. Гэхдээ юу ч харагдахгүй байна шүү дээ. Сайтамад энд амьдардаг болохоор мангасууд зугтсан юм болов уу? Яг л хулган муурнаас дайждаг шиг. Гэхдээ заримдаа дээвэр дээр хулган сүргэлсэн хэвээрээ л байдаг даа. Мангасууд харах шиг газар дор цугладаг болов уу? И бодсон чинь найчихлаа. Хөөе. Тэр нүхээр гарч ирсэн үү? Үгүй ээ, та буруу харж. За, болчихлоо. Энэ хүмүүс бүгд ажилдаа яваа юм байх даа. Гэрийн урд хүн байх чинь. Өө, та эргээд иржээ. Аштай юм болоо. Кинг, бид таныг хүлээж байлаа. Баатруудын холбооноос яваа юм байх даа. Холбогдож чадахгүй байсан болохоор хай сайгүй айлаа. Уучлаарай, сүүлийн тулаанаар холбооны төхөөрөмж эвдэрчихсэн. Та өчигдөр шөнө хаана байсан бэ? Зэт та. Таны хувцасд юун холбоолоо вэ? Мангасын цус юм уу? Үгүй ээ, халуун ногоо чанаад. Та шөнөжингөө мангасуудтай ширүүн тулаан хийсэн байх. Таныг ийм ядарсан байх эвгүй юм. Гэхдээ бидэнтэй хамт төв рүү явна уу? Ахмад Танигара 2 цаг тутамд холбогдоно гэж хэлсэн. Гэтэл шөнөжин ямар ч хариу ирсэнгүй. Би хамгийн сайн тулаанчдыг сонгож шилдэг хэрэгсэл гэсэн. Гэтэл бүтэлгүйтлээ гэж мангасуудыг алчихсан юм байх даа. Ийм амархан үхнэ гэж юу? Ноён Нараки, та шөнөжин унтсангүй юу? Унтаж амарч болох өрөө байгаа шүү. Секингал шилдэг дайчдын салаа маань устсан бололтой. Үгүй ээ, гамшиг боллоо. Мангасууд ялж магадгүй. Бүү санаа зов. Өмнө нь хэлсэнчлэн бид хүүг чинь аварна. Баатруудын холбоонд итгэнэ үү? Гэхдээ та нарт боломж байгаа юу? Тэд Эс түвшний баатар металл цөхөрийг ялчихсан шүү дээ. Тийм байхад яаж итгэх вэ? Намайг хуураад байгаа юм биш үү? Гуйж байна, хүүг минь, та нар бол түүний цорын ганц найдвар, хүссэн бүхний чинь төлөе. Чамаас гуйж байна. Вагаманга эрүүл саруул байгааг хармаар байна. Хүүгийн төлөө би бүх хөрөнгөө холбоон танд төлсөн ч чадна. Тэгэх шаардлагагүй, хэн бэ? Яг зөв, муу муухай эсрэг зоригоор ялдаг юм. Тийм биз дээ Гилба. Хөдлөхийн тулд мөнгө шаарддаг хүмүүс мөнгөнөөс долоон дор. Бас мангасуудын эсрэг тулаанд нэмэр болохгүй. Үгүй ээ, зориг яагаад хангалтгүй. Зориг байгаад хангалтгүй, зөвхөн хүч чадал хэрэгтэй. Тиймээс надад даатгачих. Хүүхдийн аминаас эрсдэлд орсон учраас багаар ажиллах хэрэгтэй. Зөвхөн олж устгаад болчихвол аль хэдийн эндэгчих байсан юм. Нууц руу шургаж орох амархан. Бас тийм байгууллагыг устгана гэхээс байж ядаж байна. Би чалыг бас хайрт хоригдлуудаа амармаар байна. Энэ их мэл цамцаараа хандгаалъя. Тэдний нуувчийг олчихсон. Одоо Кинг болон дэмжих баатрууд ирэхэд болно. Бид өдөр хөдөлж жаалыг авраад мангасуудын холбоог дийлэх болно. Надад хамгийн их таалагддаг дүр энэ шүү дээ. Чинь Atomic Samurai билүү? Жавчлчууд нь зэвүүн шүү дээ. Надад хамгийн их таалагддаг дүр энэ. Тиймээс өгшөө ах та нар ах та унтаж амар. Сэрэхэд чинь бүх зүйл дууссан байна. Өөй, ноён Нарикири бол баатруудын холбооны тэргүүний зөвлөх шүү. Эс түвшний баатрууд бид төлөвлөгөөгөө яримаар байна. Тиймээс эхэлцгээе. Тэгвэл хэвтдэг юм билүү дээ. Секингал, та үүнийг зохицуулаарай. Тэгнэ надад даатгачих. Та бүхэн хаягдсан хотын газрын зургийг өгөх болно. Хэд хэдэн орц илрүүлсэн. Тиймээс хэдүүлээ хуваагдаад зэрэг орцгооно. Олон янзыг тайлбарлаж өгнө. Олон янзын замыг нь тайлбарлаж өгнө. Тиймээс дөнгөж нийлцгээчхээд дахиад хуваагдах уу? Тийм ээ, мангасууд ч бас тэгэх болно. Тэндээ бөөнөрөө хамтдаа тулбал аюултай. Энэ дамжуулагч төхөөрөмж бусдыг чинь байршлыг хэлж өгнө. Барьцааны үнийн аюулгүй байдлын төлөө тулаан хурдан дуусах ёстой. Биднийг ядаж нэгэн жалыг олох хэрэгтэй. Дэмжлэгийн бага газар дээр хүлээх болон тэд зугтахаар оролцсон мангасуудыг устгана. Тарваг бодож байгаа юм шиг үү? Тийм ээ. Мангасууд зугтаж суурьшлийн бүс рүү орж болохгүй. Дэмжлэгийн бахын тухайд би зэрэг өндөртэй баатруудтай холбогдож байгаа. Тэд барын түвшний аюултай мангасуудыг зохицуулах болно. Тамын шуургатай холбогдоогүй үсттэй. Мэдээж холбогдсон. Хатагтай шуурга бол сайн дайчин. Тэр наашаа ирж хориглож байна. Дүүг маань аюулд бүү өрөвөл. Тэр мангасуудын холбоотой тулалдаж болохгүй. Би байхад хангалттай ойлгов уу? Гэхдээ хариултаа хэл. Нөгөө ойлголоо. Би түүнийг буцгийн хэлчихье. Өглөөний мэнд томоотой байсан уу? Торо, чи гарч болно, хоёулаа явцгаая. Юу? Яагаад зөвхөн энэ суллагддаг юм, шударга биш байна. Би бас гаръя. Суллагдъя үгүй ээ дээ. Бид хоёр миний өрөөнд очиж тоглох гэж байна. За, үгийг нь сонссон биз дээ, явж үз. Үгүй ээ, хүсэхгүй байна. Туслаарай. Баатруудаа туслаарай ингэж хэлмээргүй байна. Гэхдээ баатруудын жал хамаатай. Чиний тухай хэн ч мэдэхгүй болохоор чамайг аврахаар ирэхгүй. Халдагч руу ирсэн мангасууд эргэж ирсэнгүй. Тэднийг баатар устгасан юм болов уу? Гол тулаан арай эхлээгүй байдаг. Гёра халдагчийг ганцаараа байсан гэсэн. Тиймээс баатруудын холбоо биш байх. Сүүдэлжээ. Хүн гэхэд хэтэрхий хэрцгий байна. Мангас юм болов уу? Тийм ээ, живчигчийн хэрцгий мангас байж магадгүй. Маш олон мангас биднийг үзэн яддаг. Гэхдээ гол тулааны өмнө үе мань тэрч болохгүй. Ямар ч байсан Герогийн хэлснийг гүйцэтгэе. Халдагчийг элгүүлээд учрыг нь олно. Завчигч хаана байгаагаа завчигч хаана байгаа билээ? Тийм цусанд шунсан хүн хэрэг болдог шүү. Нөгөө хүүхдтэй хамт байгаа ах алж чадахаас байж ядаж байгаа ах. Боль доо, авраарай, хүн байна уу? Чи хөөрхий юм аа. Яагаад? Яагаад ингэж байгаа юм? Яагаад тий? Яагаад гэвэл би мангас учраас. Би энэ дайныг анхнаасаа сонирхоогүй. Мангасууд дэлхийг эзлээгүй байсан ч би тасар татах хүслээ хангаж чадна. Зөвхөн аллага л амьдралыг утга учиртай болгодог. Би чамайг онилсон. Авраарай. Хэлнээс чинь эхэлнэ. Авраарай. Чи юм уу? Пү. Толгойг нь тастаа. Хөгшин ахаа нусгаа зайлаа явцгаая. Боол дотор юу байгаа юм бэ? Заваа юм. Дахиад баригдвал өнгөрлөө л гэсэн үг шүү. Та намайг яаж олсон юм? Би бол мангас. Хөөе, тэнд байгаа хүн нөгөө халдагч Гяра тал засах боломж гарлаа. Наадах охин өө. Гэхдээ тэр чинь Баатрын ангууч хүү. Муусай сүлдайнууд та юу идээд байгаа юм бэ? Гэдэс чинь өвдөнө штэ хөгшин ахаа. Мах идэх хэрэгтэй, юуны мах нь хамаагүй, хэнийх байх нь хамаагүй. Өшөөгөө авсан болохоор явлаа. Чи бас хамт явж болно. Гэхдээ юу ч битгий яар. Байз би тийм хурдан гүйж чадахгүй штэ. Та намайг та шархадсан байна. Ингэж хурд хөдөлж болохгүй байхаа. Нуугдаж амарсан дээр биш үү? Биднийг олдог чадвартай мангас байгаа. Удах юм бол бүр олон алуурчин ирнэ. Гэхдээ тэд завгүй байгаа болохоор олуулаа ирж чадахгүй. Тэд таарсан бүгдийг алаад замд таарсан бүгдийг алаад зугтацгаая. Гэхдээ нөгөө өөр нэг барьцааны хүн байгаа. Надтай ч 100 надад ямар хамаатай юм. Та туслах хэрэгтэй ч сонсч бай. Чи андуураад байна. Би чамайг аврах гэж ирээгүй. Тэнэг минь, энэ одоо юу вэ? Тэнэг минь эргэрч харж болохгүй. Алгуурхан над руу алх. Зөөлнөр ойлгов уу? Аа, энд юу ч юм бэ? За, тэгээд сонгуул өчигдөр болсон. За, тэгээд ардын намд одоо баяр хүргэх нь цаашаа юм. Бусд намууд одоо хүрэхгүй байх нь цаашаа юм. За, тэгтээ яах вэ? Ганц л юм зэхэ татвар бага нэмээрэй. Дуракуудаа. Монголчин бас аятайхан амьдрмаар биш үү?.